Би ер нь бол морины сэдвэр голтон зурдаг. 25 жил би тасралтгүй морьор зурж байгаа. Энэ морь яагаад морь зурх болсон юм бэ гэдэг асуулт байн гарч ирж байдаг. Энэ үедээ би өөрөө бол бас тал нутгийн хөдөөний гаралтай юм урамтайлж миний ертөнцийг үзэх үзэлч гэсэн ийм анх ийм гэрийн үүдээр харсан дүр зурагтай маань их уялдаатай. Тэгээ манай гэр бүлийн түүхтэй ч их уялдаатай. Манай гэрт ийм манайхыг үе удам дамжсан гэрийн шүтэн гэж хэлж болох юм жижиг модон баримл байдаг байсан. Тэгээ энэс үүдэд энэ маань явж явсаар байгаад миний уран бүтээлийн одоо уран бүтээлийг үргэлж дуудаж яадаг онгод маань болж төлөвсөн. Энэ зүйлний тухай ч гэсэн яг саяны миний хэлдэг шиг миний бүтээлийн их том гол санаанууд мөн туссан. Монгол орон бол өөрөө маш их хурц нартай, жилийн ихэнх хөлөрөл нартай байдаг. Тэгээ яг юм намарч гэж болно, эсвэл зуны нэг халам өдөр гэж болно. Тэгээ гэрийн үүдээр маш хурц нар орж ирж байна. Тэгээд ер нь бол үүдээр хараад сууж байхад бол яг л зургт үзэж байгаа юм шиг үргэлж бүх юм Монгол хот айлын амьдрал ингээд жирэлзэж өнгөрч. Тэгээ энэ над хөдөө очиод одоо гэрч сууж яхад хамгийн харах, үзэх хамгийн сайхан дүр зураг байдаг. Тэгээ эндээс үүдч би энэ зургийг зурсан.